бас нэг баллаа кино үзсэн юм. Машида барай явчихсан. Хойдлынхаа толинд харахаас айгаш. Хойдлын толинд ингээл харангууд хойны хүүхэн ч юм уу нэг юм сууч явуул яа нэгэ бод. Тэрийг ингээд бодчихж байгаа хөөхгүй. Өөрөө өөрөө тэнийг юм шиг ингээд юм ургуулад. Тэгээ харчдахгүй. Нэг зүгээр явчихсан. Тэнгүүч л нуруугаар хөөтэй оргойл. Хойноос хүн амьсгалаач байгаа ч юм шиг. Толиндаа харч чадахгүй. Чигээрээ явсараагаал гэлтэй хурж ирээд машинаас өсөрч боож байгаа. Заас л их тийм сонин мэдрэмж. Хав харахуу орцсон 7 давхар дэшээ өгсөх амирт. Гүучтэ шв би баг дэшээ. Араас хүн дагаад байгаа юм шиг санагдаал. Араас амьсгалаад байгаа юм шиг. Яг нэг нэг. Бүр яг ингээл гүуж яхаа нэг араас ч яг нэг юм ингээл чамаагүй. Гүцэх гээд байгаа юм шиг мэдрэмж. Тий, бүр тэгэлэр үгцгийн хамаа булчин чангараа. Зоод шв. Тий, бүр ингээд хойно ингээд бас нэг хөлийн жимээ гараад байгаа.